Монгол эрдэмтэд COVID-19-ийн онцлогтой ажилдаа ороодгоо таатай мэдээгээр цагийн үр хөтөлбөр эхэлж байна. Эх орондоо байгаа болоод холбооны бүгд найрамдах Герман улсад ажиллаж байгаа 2 залуу эрдэмтэн боломжийг олж харан энэ ажлаа эхлүүлсэн. Энэ ажил зарцуулах тодорхой хөрөнгө мөнгийг ч улсаас гаргахаар төсөөлсөн байна. 2 залуу эрдэмтэн 2 улсаас хоорондоо холбогдсон халдвар илрүүлэх онцлог бүтээх санаагаа анх гаргажээ. Тэд жил гаруй хугацаанд вирусны онцлог бүтээх судалгааных ажлыг хийсэн байна. Энэ явцад өөрсдийнх нь судалгааны материал үр дүн сайтай явж, эцэстэн шинэ коронавирусыг онцлог хийх боломж харагджээ. Засгийн газрын тусгай сангийн хувьд өөрчлөлт орж, эрдэм шинжилгээний ажлыг үйлдвэр үйлчлэгээ нэвтрүүлэх, гадаад болон дотоодын зах зээлд борлуулахад дэмжлэг үзүүлнэ гэсэн залт оруулсан. Энэ хуулийн дагуу шинжилгээ ухааны технологийн сангаас дэмжлэг үзүүлж, коронавирусын шинэ онцлог бүтээх ажилд Монголд эрдэмтэд шуургалан орчээ. Тодорхой бол одоо Герман улсад ажиллаж байгаа манай нэг эрдэмтэн залуу. За манай эрүүл мэндийн яамны би шууд нэр заагаад хэлчихье л. Бодлого төлөвтэй газрын одоо эрүүл мэндийн яамд их олон жил ажилласан энэ төрчлөгтэй мэрэгчлэн байдаг ган зэрэг. За энэ залуучууд маань бол нийлээд энэ чиглэлд ажиллаж байгаа. За дээр нь шинжилгээ ухааны технологийн сангаас за энэ хүрээнд бол 100 сая төгрөг гаргаж өгөх юм боломжийг бол бас бидэнд бүрдүүлж өгөө гэдэг ийм сайхан мэдээлэл байгаа. Ер нь Монгол Улсын Засгийн газар, Улсын онцгой комисс, за сангийн яам, олон улсын байгууллагууд маань энэ шинэ коронавирусын эсрэг бэлтгэл ажилд бол эрүүл мэндийн салбарыг бүх талаар дэмжиж ажиллаж байгаа. Засгийн газрын тусгай сангийн хууль 2020 оны 1 сарын 1-нд шинжлэгдсэн байгаа. Эрдэм шинжилгээний ажлын үр дүнг үйлдвэрлүүлэгчдэд нэвтрүүлэх гэсэн заалтыг одоо хэрэгжүүлж байгаа анхны тохиолдол нь энэ коронавирусын онцлогийн цомгийг боловсруулах энэ ажлыг санхүүжүүлж байгаад хамгийн анхны жишээ болж байна. Мэдээж эрдэмтэн судлаачд бол дэлхийн бүх өнцгүүд болонд ажиллаж байгаа бүх эрдэмтэн судлаачд бол энэ ковидын онцлогоо хийх гэж эмзэж байгаа. Манай Монгол орны эрдэмтэн судлаачд ч гэсэн энийг бол хийх юм бол би бол үгүйсэхгүй энийг бол дэмжиж байгаа. Гэхдээ бол нөгөө хамгийн гол нь илүүлэг шинжилгээ, түүнийгээ баталгаажуулах шинжилгээгээд дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас яг энэ ковидын онцлогоо ямар заавчмаар яах вэ гэдэг нь бол манай халдвар төвчин судлалын үндэсний төвд алгаа лабораторийн юм бол бид бол тэр заавар зааварчилгаагаар бол ажилладаг. Шинжилгээ ухааны технологийн сангаас шин төрлийн халдварыг илрүүлэх онцлогийн цомгийг боловсруулахад шаардлагатай уруулж бодис авах санхүүжилтийг шийдэжээ. Өнөөдрийн байдлаар эрдэмтэд судалгааны ажлаа эхлүүлж, онцлогийн цомогт хэрэгтэй уруулж бодисоо цахиалсан байна. Шинэ онцлог бүтээх үйл явцын тухай бид эргэн сурвалжлана. Монгол эмч нараар бахарх бас нэг шалтгаан байна. Улсын 3 дугаар төв эмнэлгийн эмч нар өчигдөр баруун